Улаанбаатар төмөр зам хувь нөлөөсөн нийгэмлэг жил бүрийн сар шинийн баярыг ухтан байгууллагын аваргуудаа шилруулдаг. Цүрээр дарагч хэмээх гал морин жилийг ухтах баярын хурал өнөөдөр боллоо. Хурлын үеэр Улаанбаатар төмөр замын 2025 оны хөдөлмөрийн уралдаанд тэргүүн барь эзэлсэн байгууллага хамт олон мэргэжлийн аваргуудаа тодруулж шагнан урамшууллаа. Улаанбаатар төмөр зам нь Монголын хамгийн том ажил олгогч байгууллага юм. За тодорхойлбол нийт 80 гаруй аж ахуй нэгж 16,000 гаруй ажилтнтай. Эдгээрээс энэ жилийн мэргэжлийн аваргаар 30 хүн тодруулж урамшууллаа. Мөн ажил мэргэжлэрээ тэргүүлсэн 10 гаруй аж ахуй нэгжийг шалгаруулан шагнасан байна. Анхны гараага одоо манай нэг ээжийн дүү байдгийг. За тэр энэ Улаанбаатар төмөр зам гэж их гоё мэргэжил байна. Одоо вагоны жолооч болох. Тэр нэг сураад үзээч гээд. Тэгээ тэрний дагуу мэргэжийн дагуу сураад одоо анхны маань зааварлагч маань одоо намайг тэгээ зааж сургасны үндсэн дээр одоо 5 дахь жилдээ ажиллаж байна. 5 дахь жилдээ одоо энэ Улаанбаатар төмөр замын зангилааны аврах юм ийм эрхэм нэр үнэтэй алдрыг авсандаа баяртай байна. Тэгээ одоо замын аврах болоход одоо тусалсан одоо хамт олон болон зааварлагч, зааж сургасан багш нар тэгээ одоо хамт явдаг машинч тэгээ тэр бүгдээ одоо баярлсан талархснаа илэрхийлье гэж бодож байна. За би Улаанбаатар төмөр замд одоо 21 дахь жилдээ ажиллаж байна. Улаанбаатар төмөр замын чулуун зовлоод 13 жил өрөмдөгч игээд одоо 8 жил Эксгэ хотор ирээд тэгээд хөдөлмөрөө өндөрлөө өнөөдөр. Ямар байна? Маш өндөр байна. Өнөөдөр ингээд авраг болсондоо бас баяртай байна. Энэ ч бас миний ганцаараа сүлдэнсний бүршин биш яг манай хамт олон бас оролцсон байх гэж бодож байна. Улаанбаатар төмөр зам нийгэмлэг нь 1949 онд Бүгд найрамдах Монгол Ард улс зөвлөлт холбоот улсын засгийн газар хоорондын гэрээ хэлцээрээр байгуулагдаж байсан түүхтэй. За өдгөө Улаанбаатар төмөр зам хэмээх өнөр гэр бүл 16,000 ажилчин албан хаагчтай болжээ. Мөн Монгол улсын нийгэм эдийн засгийн эргэлтийг сайжруулахад голлох үүргийг гүйцэтгэж байгаа хөгжлийг түүчээлсэн зүтгүүр байгууллагын нэг болон хөгжиж байгаамаа.